За, оройн мэнд. Хэр удаж байгаа гинэ? Угаасаа 2 тонж гэнэ үү? Ааш маш нь гайгүй үстэй тий. Гайгүй. Probably the joint is swollen. Joint is swollen right here. Big joint дээр. Yes. Ингээ 70 тийм ээ? Тий. 70. Энэ хоёрын хооронд уйлж байгаа үе холбоос гэж байгаа тийм ээ. За, энэ дээр гэмтэл үүссэн байна гэсэн. За, дараад үзэхээр ингээд халуун байгаа шүү. Энд ингээд доошлоод ээ. За, одоо энэ ингээд төмөр гараад ирсэн байна шүү дээ, тийм ээ. Намрын турш устдахгүй. Тэгээд флуниксинээ 5 он судсаар нь тариад үргэлжлүүлээд фенилбутазон гэдэг эмийг өгнө. За. Энэ одоо дөнгөж эхэлж байгаа учраас дажгүй идэх магадлалтай байгаа даа. Флуниксинтэйгээ нийлээд 26 хоногийн эмчилгээ хийнэ. Флуниксинээ 5 хоног хийгээд ер нь эхний хэд хоногтоо л нэлээд аятайхан хөл мөлөө тавилт мавилтан ч гэсэн нэлээд аятайхан болоо өвдөлт нь намдаад ингээд эхэлчихээр хүмүүс гайгүй болчлоо энэ гээд тэгэж бодох гээд байдаг шүү. Ерөөсөө тийм биш. Харин та энэ шинэхэн дээрээ эмчилгээгээ сайн хийх юм бол дараа нь одоо уралдаж муралдах боломжтой гэсэн үг. За юу. За.